Эсэлтийн ерөнхий шалгалт болон Монгол хэлвчийн шалгалтад шалгуулагчдын онлайн бүртгэл өнөө өглөө 9 цагаас эхэллээ. Ерөнхий боловсролын сургуулийн төгс хангийн сурагчид энэ оны 4-р сарын 20-ны өдрийн 18 цаг хүртэл боловсролын үнэлгээний төвийн EEC-CMN цахим хуудасаар шалгалтад бүртгүүлнэ. Шалгалтын бүртгэлийн хугацааг сунгахгүй учраас дээрх хугацаанд амжиж бүртгэлээ хийхийг зөвлөж байна. Сурагчид Монгол хэл, Англи хэл, Орос хэл, математик, физик, хийм, биологи, газар зүйн, Монгол улсын түүх, нийгмийн тухай мэдлэг хичээлүүдээс хоёроос баггүй хичээлийг сонгож шалгуулна. Ингэхдээ бүртгэлийн хугацаанд шалгалт өг хичээлээ нэмж болно. Харин сонгож баталгаажуулсан хичээлийг хасгуулан солих боломжгүй гэж боловсролын үнэлгээний төвөөс мэдээллээ. Тэгвэл засгийн газрын хурлааны шийдвэртэй холбогдуулан цагийн хурд хөтөлбөртөө бид боловсрол шинжил ухааны сайдыг зочноор ирлээ. Зочинтой сэтгүүлч Үүлэн Солон ярилцсан. Үзэгчтэй цагийн үрд мэдээллийн хөтөлбөрийн зочноор боловсрол шинжил ухааны сайд инх хамглан оролцож байна. Тэгэхээр өнөөдөр засгийн газрын оролдоонаар цаашид боловсролын байгууллагын үйл ажиллагааг үе шаттай нэхэж чиглэлсэн асуудлыг бол хилцэн. За эхний ээлжинд та бүхэн хөдөө орон нутагт бас ерөнхий боловсролын сургууль зэтгэрлэг хүүхэд харах үйлчилгээгээс үе шаттай нэг шийдвэр гарлаа. Энэ дээрээс тодруулга өгөөч. Ямар одоо зохицуулалтаар ажиллахын эцэг эхчүүдэд сонголтыг олголоо гэж ойлголоо. Сургуулийн өмнөх боловсрол гэдэг нь бол зэтгэрлэг. За тэгээ хүүхэд харах үйлчилгээ явуулдаг байгуулгах юм бол энэ хүүхд тарах үйлчилгээ. За тэгээд ерөнхий боловсролын сургуулиудыг хэсэгчилсэн байдлаар. А тэгээд хамгийн гол нь сонголттой бас эцэг эхчүүд явуулсан ч болно, явуулахгүй ч гэж болно. Тиймээд хилээ хичээлээр үйлчлүүлүүд үзнэ гэдэг энэ горьмоор одоо нэх засгийн газрын шийдвэр гарч байгаа юм. Тэгээд яагаад энэ горьмоор гарч байгаа юм бэ гэхээр нэгдүгürt бол энэ ер нь ковид гарснаас хойш Монгол улсад биш ер нь дэлхийн улс орнуудад энэ хичээлийн хоцрогдол маш их үүссэн. За хараг үндсэндээ бол нэг хичээлийн жилд одоо 165-аас 180 хоног хүүхэд танхимаар сурж авах хэвээр мэдлэгийнхаа 70-80% авдаг байсан бол өнгөрсөн жилээс одоо 2 жилийн хугацаанд баг үндсэндээ 2 сургалтын жилийг нийлүүлэхэд бол 120 орчим хоног бид нар танхимын хичээл хийж чадсангүй тийм ээ дандаа телевиз хичээл видео хичээлээр ингэж хичээлүүдээ хийсэн байна. Тэгэхээр манай салбарын судалгаагаар ингээд харахад бол үндсэндээ Монгол улсын хэмжээнд одоо төрийн өмчлөлт дунд сургууль бол 680 мянган хүүхэд орчим сурж байгаа гэхэд 174 мянган хүүхэд нь хоцрогдолд орсон байна гэдэг судалгаа гарч байгаа. Тэгээд ягаад хоцрогдолд орчих вэ гэхээр нэгдүгээрт одоо цахилгаан байхгүй, гэрэл цахилгаангүй хүүхдүүд байна тийм ээ. За мөн одоо телевизгүй хүүхдүүд байна, гар утасгүй хүүхдүүд байна. А тэгсэн мөртлөө дахиад энэ дээр нэмээд теле хичээлээр хичээл үзэж байгаа, видеогоор хичээл үзэж байгаа хүүхдүүд ч гэсэн бодитойгоор одоо ингээд хоцрогдол үүсэж байна гэдэг ийм нөхцөл байдал үүсэж байгаа. Аа яг одоо энэ шийдвэрээр энэ хоцрогдлыг хэр хугацаанд одоо арилгах боломжтой гэж харж байгаа бол. За энэ хоцрогдлыг бол бид нэг жил арилгах чадахгүй. Ер нь дэлхийн улс орнууд ч гэсэн одоо энэ ковидос үүссэн боловсролынхаа энэ хоцрогдлыг нөх дунд хугацааны гэдэг юм уу тийм ээ 2-оос одоо 3 жил 4 жилийн юм хөтөлбөрүүдийг батлах нөхцөл байдлууд үүсэж байгаа гэж үзэж байгаа юм билээ. Тэрнтэй адилханар ч гэсэн өнөөдрийн одоо засгийн газраас гарсан энэ шийдвэр дээр бол хоцрогдлыг арилгах үндсний хөтөлбөрийг лечтэн одоо батлана гэдэг ийм залт байгаа юм. Тэгээ энэ яг бид нар яг юу гэж хэлээд байна вэ гэхээр одоо 1-р ангиас аваад үзье. Одоогийн 1-р ангийн хүүхэд сургуулаа дээр очиагүй багшаа видеогоор харж байгаа. Одоогийн 2-р ангийн хүүхэд бол 2 жил сургууль дээр очиагүй одоо багшаа видеогоор харж байгаа. Ийм нөхцөл байдал үүссэн. За бага ангийн төгсөх анги гэж ярьдаг 5-р анги. За дунд ангийн төгсөх анги 9-р анги. За ахлах ангийн төгсөх анги 12-р ангийн хүүхдүүд дээр бид нар одоо төлөхөө анхаарах хэрэгтэй юм байна. Тэр чинь өнөөдөр энэ 12-р анги төгсөж байгаа ээшийн шалгалтанд билж байгаа энэ хүүхдүүд л байгаа одоо анхаарахгүй болвол хамгийн том хоцрогдлууд ингээд энэ ангиуд дээр үүссэн байна. Тодорхой хичээлүүд дээр бас үүссэн байна. Тэгэхээр цаашид манайх юм одоо хоцрогдол арилгах үндэсний хөтөлбөр батлах гэж ойлгож болох юм. Энэ хөтөлбөрийг хизээ батлах бол хоёр нойрын хугацаанд одоо боловсруулж Монгол Улсын засгийн газраар хуралдаанаар оруулаа гэдэг ийм чиглэл өгсөн байгаа. Өнөөдөр засгийн газрын хуралдаан дээрээс хөдөө орон нутагт зөвхөн ерөнхий боловсрол цэцэрлэгийн үйл ажиллагааг хүүхэд тарах үйл ажиллагааг нээж байна. За үлдсэн боловсролын байгууллагыг яагаад нээхгүй байх шийдэлд хүрсэн байна? За энэ бол цэвэр одоо яг энэ улс орнд үүссэн ковидын цар тахлын нөхцөл байдлаас одоо шалтгаалъя гэж бид нар харж байна. Засгийн газрын юм шийдвэр гарч байна. Тэгэхээр одоо хуучин бол боловсролын сайд дангаараа хичээл эхлүүлэх хаах одоо хугацааг хуулиараа юм нэг хаах юм эрхтэй байсан бол одоо ингээд энэ ковид нөхцөл байдал үүснээс шалтгаалаад улсын онцгой комисс за нийслэлийн онцгой комисстай хамтарч иж ер нь энэ нийслэлд одоо хичээл сургуулийг нэх ихтэй сургуулиудын хичээл сургуулийг нэхийг бол зөвхөн засгийн газрын хурлаанд орж одоо энэ хугацааг шийддэг. Засгийн газрын хурлааны шийдвэр гарсны дараа орон дээр одоо ингээд зарладаг
ийм болёод гэж бид нэр ярьж хийдэж байгаа. Тэгэхээр бэлтгэл ажил хангасан гэж энэ бэлтгэл ажил гэж яг юу хэлээд байгаа бол өнөөдөр иргэд хүүхдээ сургууль цэцэрлэгтэн явуулахдаа халдвар авахаас хамгаалж сэргийлүүлж одоо чадхулуу гэсэн эргэлзээ байгаа шүү дээ. Тэгэхээр нийслэлээр 14,000 одоо багш энэ хичээл нэх юм бол 14,000 багш нар хичээлээ зааж эхэлнэ гэсэн үг. Тэгэхээр эннийхээ асуудлуудыг бид нэр бас давхар шийдэж агаад тэгээ хичээлийг хизээ үе шаттайгаар нэхүү гэдгээ бас вакцинтайгаа холбож ярий. Хоёрдугаар асуудал бол нөгөө дөрөв зэрэглэлийнхээ хизээ аль аль зэрэглэл рүү аюулгүй одоо зэрэглэл рүү орох вэ гэдэг нь цаг үетэйгээ уялдуулна. За гуравдугаар асуудал бол нөгөө сая таны хүндсэн бэлтгэл ажлын асуудал байна. Тэр нь нийслэл орон нутгад бодвол үндсэндээ 50 гаруй сургууль нөгөө PCR-ын шинжилгээ авцсан ийм төв болцсон, зал спорт залууд нь ийм болцсон байгаа. Ийм учраас бол хамгийн дор хайдаа гэхэд 14-21 хоног тэрийг ариутгал халдваргүйжүүлэлт хийх юм зайлшгүй шаардлага үүсчих учраас бид нарт бас цаг хугацаа хэрэгтэй байна гэж. За дөрөвдүгээр асуудал бол нөгөө миний төрөний ярьдаг нөгөө хоцрогдлыг нөхөх нөгөө сургалтын агуулгууд бэлтгэх. Дахиад одоо юу гэдэг энэ дээр магадгүй энэ багш нарын ачаал нэмэгдэх юм бол бид нар өөр хэлбэрээр давтлаг хэлбэрээр гэдэг юм уу тийм ээ. Эсвэл одоо тэтгэврт гарсан багш нарыгаа үнэлж энэ тодорхой энэ хоцрогдлоо орсон хүүхдүүдийг давтлагад оруулж тийм ээ энэ хоцрогдлыг нөхөх гэдэг ч юм уу энэ яг үндсний хөтөлбөр дотор бол нэлээд цогц одоо арга хэмжээнүүд орох юм аа. Сургуулийн анги танхимуудыг ямар хугацаанд одоо агаарж үйлчлэх юм тийм ээ. Сургуулийн коридорын заалуудыг ямар хугацаанд ариутгал хадваргүйжүүлтийг хийж явах юм. Ер нь ангиуд нь хоорондоо цагуудаа хоорондоо яаж зөрж явах юм. Гэх мэтлэнгээр ингээд зохион байгуулалттай холбоотой яг олон асуудлууд яг сургууль эхлэхээр нэлээд тийм юу яа. Одоо хөдөөгийн сургуулиуд төр ч гэсэн ингээд бид нар бүрэн нээчихэж байгаа асуудал биш үү те. Нэгдүгээрт ариутгал хадваргүйжүүлтийг тэр сургуулиуд одоо хангана. За хоёрдугаар асуудал бол нөгөө нэг анги хэдэн хүүхэд суух уу? Тийм ээ нэг багш хэдэн хүүхэдтэй харьцах уу? Нэг сурагч одоо сургууль дээр хэдэн цаг байх уу гэдэг асуудлуудаа хэрвээ ямар нэгэн тохиолдол гараад одоо шинэ хүүхэд талбар авах гэдэг юм эсвэл хүүхэд талбар халуурсан хүүхэд хичээл дээр ирэх юм бол тэр хүүхдийг бид нэр яаж тус гаргаж яаж гэр оронд нь буцаа завьчих уу гэх мэтлэнгээр энэ зохион байгуулалттай холбоотой асуудлууд бол улсын онцгой комисс нийслэлийн онцгой комисс дээр яриад тодорхой шийдвэрүүд гараад явж байгаа. 3 сарын 10 хүртэл хугацаанд бас энэ асуудал яг танхимар хичээлэх үгүй гэдэг нь тодорхой болсон. Нэгдүгээр бэлтгэлийн хангам, хоёрдугаар нөхцөл байдлыг харна. За гуравдугаар бол нөгөө энэ хэрэг хичээл эхлэх юм бол багш нарыг ямар ээлжээр одоо вакцин тамруулж ийж энэ бэлтгэлийг хангах вэ гэдэг одоо асуудлуудаа шийдвэрлэж ийж энэ асуудлууд ойлгомжтой болно гэж байна. За ихтэй сургуулиудын хувьд бол нийт 147,000 оюутан сурагч ихтэй сургууль сурж байгаа гэдэг нь Монгол улсад. За тэрнээс баг үндсэндээ 40,000 орчим хөдөө орон нутгаас ирж сурж байгаа юм. А тэр 40,000 чинь 11,000 хүүхэд нь өнөөдөр доктор баримт байна. Тэгэхээр одоо яг өнөөдөр 3 сарын 1-ээс гэдэг юм уу 4 сарын 1-ээс нам тэр оюутнууд ирэхэд дахиад бид нар тусгаарлах уу? Тийм ээ тусгаарлал хэд хоног тусгаарлах уу? Дахиад доктор баримт нөгөө сургалтын хичээлийн заалуудын хооронд нь яаж зохион байгуулах уу? Жишээ нь магадгүй нөгөө халдвартай голомтоос ирж байгаа хүүхэд халдваргүй голомтоос ирж байгаа хүүхдүүдийн хооронд нь ойлгох ойлгохгүй гэх мэтлэнгээр ингээд их олон тодорхойгүй асуудлууд байгаа учраас ямар ч хэлсэн цаашдаа ингээд улсын онцгой комисс, нийслэлийн онцгой комисстэй хамтарч ийж бүх асуудлаа бэлтжээд иргэдэд одоо ингээд ойлгомжтой тодорхой мэдээллүүдийг өгье л гэж байна. За баярлалаа. Танд үзэгчтэй цаг үед мэдээллийн хөтөлбөрийн зочноор боловсрол шинжилгээ ухааны сайд энх хамглан оролцож цаг үеийн асуудлаар мэдээлэл өглөө анхаарлаа хандуулсан баярлалаа. Улсын онцгой комиссийн өргөдөгсөн хуралдаан өнөөдөр бол хуралдаанаар нэг хаалга нэг шинжилгээний хүрээнд хийсэн ажил болон бусад асуудлыг хэлэлцсэн байна. Бүх шатны боловсролын байгууллагын танхимын хичээл сургалтыг үе шаттай эхлүүлэх бэлтгэл ажлын хүрээнд аймагуудын засаг дарга нарын мэдээллийг сонссон. Монгол улсын шатар сайд улсын онцгой комиссийн дараа Амар сайхан сургууль цэцэрлэгийн орчин талдвар хамгааллын дэглэмийг сайжруулж үдийн цайны чанарт онцгой анхаарахыг засаг дарга нарт үүрэг болголоо. Танхимын сургалт эхлэлтэй холбоотой аймагын засаг дарга нар дараах асуудлыг онцгойлон анхаарч цэцэрлэг сургуулиудад дэмжлэг үзүүлж ажиллах шаардлагатай байгаа. За эдгээрс нэгдүгээрс нь цэцэрлэг сургуулийн орчин бүрсдэл орон нутгийн холбоотх мэрэгжлийн байгууллагуудын хамтарсан ажлын хэсгээр эрсдлийн үндэг хилгэж хариу арга хэмжээг авч ажиллах. Хоёрдугаар хичээл сургуулийн хоцрогдол арилгах давалгаа нэгдсэн зохион байгуулалтыг хийхдээ хүүхдийн тооны хязгаарлалтыг баримтлаж аль болох бөөгнөл үүсгэхээс өрчсөн сэргийлэх. За эрэгтэй сонгол ирж байгаа зарим аймаг орон нутгад ногоон бүсгээр иргэдийг гэр орон сууцнаасаа гарч шахилахын хүртэл хоригдж байна гэдэг ийм гомдлууд ирж байгаа. Хэрвээ тийм асуудлууд байгаа бол та бүхэн манай анхаараарай. Иргэд бол буугнал үүсэхгүйгээр за дэлгэм журмаа сахиад нарлах салхилах бүгд багцуд тоглох алхах салхих асуудал нь хязгаарлагдах
асуудал хаанч байж болохгүй. За гуравдугаар цэцэрлэг сургуулийн цэвэрлэгээ халдваржуулахад шаардлагатай санхүүжилтийн шийдвэрлэг. За дөрөв боловсруулалтын сайд хэлсэн боловсруулалтын яамны шугамар халдваргуудад ариутгын тодорхой санхүүжилтүүдийг